Эрүүл мэндийн дадлын лавланх 1813 63 тусгай дугаарт өнөөдрийн байдлаар 7 мэдээллийн ажилтан мэдээлэл зөвлөгөөг ажиллаж байна. За, даатгалагч иргэдээс ирж байгаа асуудлуудын дийлэн хувь нь эрүүл мэндийн дадлын шимтгэл төлөлттэй холбоотой асуудлууд маш их ирдэг. Иймд эрүүл мэндийн дадлынхаа шимтгэл төлөлтийг хурдан шургаа төлөхийн тулд e-даатгал аппликейшн, e-банк аппликейшнээр төлөх юм бол 20-оос 30 минутын дараа идэвхжиж ордог байгаа шүү. Бид даатгалагч иргэдтэй шимтгэл төлөлтийн хурд хялбархан шалгах боломжийг бүрдүүлэхээр QR кодыг хэрэглээнд нэвтрүүлэн ажиллаж байна. QR кодыг уншилснаар эрүүл мэндийн дадлын ерхийн газрын хаяг, байршил, вебсайт, эрүүл мэндийн дадлынхаа шимтгэл төлөлтийг шалгах, хэрхэн шимтгэл төлөлтөө төлөх зэрэг бүх мэдээллийг нэг доор авах боломжтой байгаа шүү.